Сан болвол ард түмний хөдөлмөрлсөн хөлсний тусал болгон нийлчиж энэ санг бүрдүүлдэг л дээ. Тэрнээс биш энэ төрийн мөнгө биш. 95 оноос бид нар чинь шимтгэл цорьулсан тогтолцоон шилжээд иргэд өөрөө шимтгэлээ төлдөг. Гэтэл иргэдийн төлсөн тэр шимтгэлээс бүрдсэн санг гэхэд тодорхой хэсэг хариуцлагагүй албан тушаалтнууд одоо хувийн банкуд нэг хүү амласныхын төдий даваачаад хадгалууснаас болоод өнөөдөр энэ капитал банкны асуудал үүссэн. Энэ чинь одоо улиг домог болсон сэдвээ одоо наадах чи яах вэ гэдэг ийм яриа толцсон байлаа шүү дээ. Гүн чи бүхэл бүтэн өнөөдөр капитал банкнд байсан нийгмийн дадлын сангийн 104 тэрбум төгрөг 30.3 тэрбумыг барагдуулсан гэж та нар асуулган дээр хариулсан. Үлдсэн 73.9 тэрбум төгрөгийг хизээ барагдуулах вэ? Эрүүл мэндийн даатгалын санд хадгалагдж байсан 136 тэрбум төгрөгийн барагдуулт одоо ямар шатандаа байна вэ? Энийг одоо улиг домог болсон сэдвүүгээд орхиж болохгүй байна. Хоёрт би нэг зүйлийг тодорхой асуу. 2015 онд Капитал банк нийгмийн даатгалын сангийн чөлөө төлтөгллийн 34% дан ганц тус банкнд одоо хадгалж ирсэн байна. Нийт мөнгөнийх шүү дээ. Энд ашиг сонирхол байгаа биз? Нэг л банкнд. Нөгөө талаас 14 онд Капитал банкнд хадгалагдж байсан 209 тэрбум төгрөг тус банкны активийн 25.5% эзэлж байсан ч энэ юу юм бэ гэхээр энэ таа бүхний өгсөн асуулган дээр мөнгө хадгаламж байршиж байгаа банкнд тавигдах шаардлага дотор мөнгө хадгаламжийн хэмжээ нь тухайн банкны нийт активийн 15%-аас хэтрэхгүй байна гэдэг журамтай. Гэтэл Капитал банкнд активийн 25.5% эзлэх хэмжээний 209 тэрбум төгрөгийг дараа нь одоо эзэлж исэн мөнгө хийсэн мөртлөө 15 онд энэ журмаа бүр барихгүйгээр бүр нэмэгдүүлээд 238 тэрбум төгрөгийг нэмэгдүүлсэн банкны активийнх нь 32% эзэлж исэн. Тэгэхээр тухайн үед нийгмийн даатгалын ерөнхий газрыг бүрдүүлж исэн албан тушаалтнууд энд бол заавал нэг юм хувийн ашиг сонирхлоор одоо энэ мөнгө төгрөгийг байршуулсан байж шээ. Яагаад ингэж байршуулсан? Тухайн үед нийгмийн даатгалын ерөнхий газрын одоо удирдлагууд тэрд үндэсний зөвлөлд хэн ямар албан тушаалтнууд байсан? Гэтэл тэр буруутай этгээдүүдийг 12 сая төгрөг төрийн албан томилох эрхийг 2 жилээр хасаад иргэдийг хохироогоод явах юм уу? Чи журмаа зөрчицсэн байгаа шээ.